Ladies and gentlemen, this is Classic Jane and ZAYA. Үрдөр хидэг яаж ялахгүй гэж толгойгоо Ашиглаж шаналгаж алхсаар одоо залхлаа Ажиглар алдар бир хагас бүтэн сангүй номай горгоогоо Амралтаар ч ажил дээр ч үтэс байн хангин жадардаа Эрхний таймир минь чийч олдохгүй Эргээд дуусах түүг ч олдохгүй Би зам дээр дүгж ирлээ Хэсэг хэнгэн газар бүгд булаа цалтнагаараа Хүсэн таймир нь таарадлаа хүлгэр бизнес ярж өнгөрноо Үнэн байсан жүмэн чи байжээ илүү даруухаа Өнгөцөн хүн чанаруу Өндөрт хүрдэг арг цагин их хүн сэтгэл цаугүй үндэ шир хүлэндөө гараа хавч шуудаад цайдангаа үрэндөө дандаа цавч шуудаад уагша хэмэ уурагша тэммүдээд жохон жаралдаа зовлонго чиммүдээд нэзу зараалан үр шир нэхэлдээд үртөө хүмүл нэхэр дотор чихэлдээд Харин байх ирийг энэ түсээ цагэнд байнэгцэн Энэ над ярдгараа хамчид өгшөө дэдлийн хаа. Бид айдж байсан. Оо. Хошиг олцсон биш үү? Чиний зүтгэв үү шаац. Аясан. Аравань байна. Ай агаас. Матер. Атас. Атас дэг байна. А яа тэг бодог юм бэ? Тац тац байж л. Наа талхаас чи юу? Өөрчлөг. Ой, ямар гоё юм бэ. Энэ бастал. Ой, хата. Наадхан ах хөлтөл бүч. Бүгд авчихсан шүү дээ. Чи л өгөөдс шүү дээ. Цацан байх юм.
자, 이니까 하여긴 많으시오. 하여긴 많으시오. 깨끗하다 같아도 안 맞네. 안 추가 물결이 샤락지 노 샤락지 샤락 낙지 말이 안 돼 낙지 안 돼 말이 아직 이거 그저 진짜 야채도 오고 싶다 더가긴 살짝 낙지 있어 낙지 말이 요예 따라는 시대에 이미 싹다 전원을 됐단 말인데. 알겠습니다. 포그스 터졌어. 포그스 터졌어. 저 실미 더 없어. 이 중에 터졌다 막 사람 실미 같고. 멍설대는 봤을 텐데.